Гишүүдийн хэлээд байгаа үндэсний аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдал, стратегийн бүтээгдэхүүн гэдгийг бол бид бас ойлгох ёстой. Энэ бол чухал бүтээгдэхүүн. Саяхан л бид нар одоо ясны гурил идлээ гэл ингээл өглөө хатлаа гэл бөөнлөн болж исэн. А ер нь ингээд хорт хавдрын өвчлөл Монгол улсад өндөр байгаагийн нэг шалтгаан хүнс байж магадгүй шүү дээ. Тийм учраас ялангуяа одоо хүнсээ дотооддоо үйлдвэрлэх, органик үйлдвэрлэл, химийн одоо бордоогүй гурил гаргана энэ төр гэдэг бол энэ чухал зүйл шүү дээ. Тэгээ ер нь бол энэ иргэдээ зөв авч явна гэдэг чинь төрийн асуудал. Төр чинь өөрөө их хурл, их хурлыг гишүүн бүрдүүлж байгаа. Тийм учраас гишүүд бас энэ дээр нэлээ нийгэм зөв ойлголт өгөх, иргэдээ зөв ойлгуулах чиглэлээр явах хэрэгтэй. Жишээлбэл сая импортын татварыг авч хайснаар юу болсон бэ нү гэж. Наадчиханд 60 сая доллар алдсан байна шүү дээ. Энэ чинь валютын нөөц шүү дээ. Валютын нөөц ингээд хогс соргодод ирэхээр яах юм? Валютын аншны үн өснө, бүх юмны үн өснө. Бид нар импорт эргэлээ өндөртэй. Гэх мэтээр бид нар нийгэмдээ өөрсдөө бас ингэж зөв тайлбар өгөх хэрэгтэй. А тэр гурил үйлдвэрлэгчээр тариалан үйлчлэх хоорондын хэрүүл автаж болохгүй. Тэдний хооронд зөндөө юм болж байгаа. Нэг нь хямд авлаа, дамаллаа гэл ингээд. Яг яс юм дээр энэ хоёр сайд хэлээд байгаа тэр гурилын үйлдвэрийн ашиг нэг айхтар одоо бүр хэд нугалцсан юм байхгүй хүү. Тэр импортын татварын 5% дотор л эргэлддэг байх гэж ингэж бодож байна. Тэгээ нийгэм зөв тайлбар өгөөд энэ салбараа зөв авч явах асуудал бол бас төрийн хамгийн чухал асуудал байх гэж бодож байгаа. Жишээлбэл сая Украин Оросын дайнаар юу болсон? Африкт гурдын хомсдолд орсон шүү дээ. Бүр хомсдолд орсон. Арабын ертөнц бас тийм. А гэтэл бид нар хомсдолд ороогүй шүү дээ. Энэ юуны ач тус юм? Нөгөө газар тариал эхэлж байгаа улсууд нөгөө гурил үйлдвэрлэгчдийн ач тус шүү дээ. Энийг бид нар хэлэх ёстой байхгүй юу? Эдний хэрүүл дунд тутгалдах биш. Төрийн хүний байр суурьаар бид нар хандаж хэлэх хэрэгтэй шүү дээ. Зөв тайлбар өгөхийн тулд бид яагаад амьд үлдсэн, яагаад гурилын үн тэр бусад орн хомсдолд орчоогүй юм? Гэхдээ нэг гурилаа бид нар тарьдаг л байгаа шүү дээ. Одоо бид нар Оросын холбооны улсаас бензин шитгууны хамааралтай. Гэхдээ тэгээд дахиад гурилын хамааралтай болж явах гэдэг. Энэ бүгдийг л бид нар одоо нийгэмдээ их зөв ойлгуулж явах л асуудал. Ер нь хүнс татаастай байд юм аа. Гурил ч гэсэн, будаа тариалах ч гэсэн, мах. Жишээлбэл мах дэлхийн зах зээл дээр органик мах бол бөөний үн нь 8-аас 10 доллар байгаа. Манад 2 доллар байгаа шүү дээ. Тэгээ хэрвээ манай үн дэлхийн зах зээлийн үн рүү ороод ирвэл яах вэ? Улаанбаатарын төв суурин газрын хашгирч эхэлнэ шүү дээ. Тийм үнэтэй мах авлаа гэд. Тэгэхээр гадаадад яаж зохицуулдаг вэ? Энэ зөрүүг нь төр татаасаа өгдөг. Бүх улс орон хүнсний үйлдвэр дээрээ татаастай. За гурил дээр дэлхийн зах зээлийн 50%-ийг шангаж байгаа Орос, Украин хоёртой бид нар өрсөлдөнө гэвэл үлгэр шүү дээ. Тэдэртэй харьцуулж яриад байвал онгой байхгүй юу? Гурилын зах зээл дээр жижигхэн Монгол одоо чөлөөтэй өрсөлдөнө гэдээ ингээд солиорох юм бол байхгүй л шүү дээ. Энэ гурилын үйлдвэрлэлч юм бай. Ахаал ясны гурилаа идэнэ. Үнтэй гурилаа идэж эхэлнэ. Нэг хэсэг хямд идэх бах, дараа нь үнтэй идэж эхэлнэ шүү дээ. Тэгэхээр бид нар энэ үндэсний үйлдвэрлэл гэдэг юмны ач холбогдлыг маш зөв ойлгох болохгүй. Гэхдээ ингээ үндэсний үйлдвэрлэлээ хамгааллаа гэд нөгөө хэдэн үйлдвэрлэгч нар нь үнэ тэнгэр татуулж байдаг бас байж болохгүй. Сая Ганзар гишүүн, Батлууд гишүүн, Бачаргал гишүүн хэлээд нь шүү дээ. Энийг төр зохицуулж өгөх ёстой. Тэр чөлөө төрсөлтөөнийг зохицуулах, тэр монополийн эсрэг хуулиараа зохицуулах энэ хуулиуд байна. Энэ бүтцэн ажиллахгүй шүү дээ манад. Ерөөсөө ажиллаж чадахгүй. Тэгэхээр бид нэр энэ үнийн зөв тогтолцоог бий болгохын тулд эдгээр байгууллагуудаа яг жинхэнэ утгаар нь ажилуулдаг болох хэрэгтэй. Тэгээд төрч гэдэг гэсэн ер нь асуудалд их зөв ханддаг байхгүй бол бид нар яг ийм маягаараа бодлого явуулах юм бол валютын нөөцийн хомсдол байнга ордог байна. Одоо жишээл хүнсэн дээр бид нар валютын нэг тэрбум орчим долларын хувц хунар хоол хүнс гаднаас авч байгаа. А гэтэл баян ядуугүй бүгдээрээ машинтай. А машин нь хүнс нь машины хүнс нь 2 тэрбум доллар. Хүнийхээ хүнснээс 2 дахин давцсан. Валютын нөөцийг хамгийн их сорж байгаа юм машины хүнс. Хүнээсээ илүү 2 дахин болсон. Яагаад ийм байдалд орсон юм? Бидний буруу шүү дээ. Төрөө авч явж чадахгүй байгаа бидний буруу байхгүй юу? Тэр зохицуултыг хийж өгөхгүй байна. Тэр татвар тарифын зохицуулахгүй байна. Машины импортыг зохицуулахгүй байна. Тэгэд валютын хогс ордог юм нь юу? Машины хэрэглээ. Тийм учраас бид нар бас энэ татврын зохицуулалт гэдэг юм дээр маш зөв хандах. Тэгээ энэ монополийн эсрэг чөлөө зах зээлийг зохицуулах энэ эрх зүйн орчнуудынхаа тэр бүтцийг, байгууллагуудыг зөв ажилуулдаг болгоё гэдэг энэ гишүүдийн саналуудыг бид нар анхаарах ёстой. Тэгээд энэ гурилын асуудал бол стратегийн хүнсний асуудал, хүн амын хүнсний аюул байдгийн асуудал гэдгийг бид бас ойлгох ёстой. За, ингээд хэлж байгаа асуудал